Сайн байцгаана уу? Өнөөдөр бүгдээрээ Ванзосоо OSP болгож хөрвүүлж сурцгаая. Үүний тулд портал цэг Ван экосистем цэг EU гэсэн компани үндсэн сайтад нэвтэрч хүснэгтэд компанид бүртгэлтэй мэйл хаяг нууц үгээ бичиж орно. За ингээд өөрийн сайтаа нэвтрэж орлоо. Одоо меню хэсэгт миний төрөвч гэдэг цонхыг даръя. За энэ дээр Ванзос полигонд шилжсэн. За OSP бэлэн мөнгөний төрөвч, reserve cache safe, газ гэсэн одоо энэ төрөвчний ангиллууд байна. За тэгэхээр бид нар бидний зорилго бол Ванзосоо OSP болгож хөрвүүлэх. OSP гэж юу вэ? Энэ Жишгэр цахим худалдааны талбар дээр бараа үйлчилгээ борлуулах, бараа үйлчилгээ худалдаж авахд зориулагдсан төлбөрийн нэгж. Тийм учраас бол заавал Ванзосоо OSP болгож хөрвүүлнэ. Ингийн тулд баруун дээд талд Ванзосыг OSP болгож хөрвүүлэх гэсэн цонх байна. Үүн дээр хичнээн зоос хөрвүүлэх хүсэлтэй байгаагаа тэр тоогоо бичнэ. За жишээлбэл 50 хэрэглээнээс шалтгаалаад хэдийг ч одоо хөрвүүлж болно. 50, 100 тийм ээ 1000, 2000, 3000, 5000 гэх мэтлэнгээр. За ингээд тоогоо бичээд хөрвүүлэх гэдэг цонхыг улаан цонхыг дарна. За энэ дээд талд үйлдэл амжилттай боллоо гэсэн бичиг гарч ирж байна. За тэгэхээр шинээр Ванзосоо OSP болгож хөрвүүлж байгаа хүмүүсийн хувьд бол OSP гэсэн шинэ цонх нээгдэнэ. За энэ цонхыг дарж үзье. За энэ дээр саяын миний хөрвүүлсэн 50 зоос маань хүлээлгийн байдалд байна. Тийм учраас бараа үйлчилгээ худалдан авалт хийхээс өмнө 1-2 цагийн өмнө заавал Ванзосоо OSP болгож хөрвүүлээрэй. Та нартай амжилт хүсье.